Ганцхан хүн зохицуулж чадахгүй байна юм уу? Арчаагүй амьсгаануудаа. Энэ харин Манусын бодлыг уншаад байна л даа. Сүм бараг дуусчихлаа. Угаас тэгдэм багас мал минь. Хэтэрхий ойртох юм бол бодлоо уншуулаад алуулна заа юу. Юу яриад байгаа юм бэ та ч тийм гэж хаашаа харсан юм бэ тийм. Буцах зам үгүй. No pain, no gain. Энд дуугдж байгаа тухан ганц шаагаа унаж л даа. Буцаадаа бид мөн сонсогдоод байна. Үхүүрээ. Өөст за жийж. Та яаж энд? Оо лагаа, энэ урд гурвагчаа яая гэж чи юун сааги гараад ирэв. Үгүй та нар чи юугаа хийгээ гөлийгөө зогсоод байгаа юм. Нам хоёр гөлгөө бариад ирэлтэй. Юу? Яана, юу болоод байгаа юм бэ? Үх минь та. Нам хоёр лалраа шүүрэн шанаг болтол буудаад өгөөч. Сааги үхээд гуйж гин. Энэ ийм хүн юм бэ, чи яаж ингэж хөдлөөд байгаа юм бэ? За. Сакамото мохон гөлөг. Гайхалтай. Хэл хэвчиг алга. Тэр бол барааг нь хараад нөхдүүд шээсэн савирдаг алдарт Сакамото Таро. Фүү. Өстө яг үхэх гэж байна шүү дээ. Гэснээс яаж та энэтийг олж ирсэн юм? Аа? Миний буу юу да? Юу вэ? Чагнагдах хүрэмж үү? Өчигдрийн тулааны үеэр юм байх даа. Энэ хүн үнэхээр надад итгэхгүй юм байна л даа. Тэр хэзээ ч өөрийн хамгаалалтаа бууруулахгүй юм байна л даа. Ийм төрхтэй энгийн амьдралтай байсан ч гэсэн. Саги-сан. Хүний биед нууцаар чагнах төхөөрөмж суулгах тэ бас нууцаар мөрдөж мөшгөх нь аль ч улсад хууль бус байдаг шүү манайхаан. Би шийдсэн, өнөөдөр эндээс явна гээд. Аа? Юу вэ? Хурамгчууд аа? Цагийн цейлэн 800, биш ээ, 850. За, илүү цагийн цалин байх, за байгаа юм байна, байгаа юм байна. Аа? Яасан? Саги-сан, азүр амиа идэхээ болж болохгүй юм. Энэ миний цоошин хурамгчтай шүл үсрээ. Юу вэ? Агуулахад байсаар амыг бараг бүгдийг нь идсэн байж тээ. Өө шин. Ёстой хөөрхөн зогч штэ. Э, тийм үү? Хээ. Аймар лаг харагдчихээн. Өө чаавас энэ боко хайгаад олдгоо ёстой лүт маань нэрээ. Үгүй эмээ, угаалгын нутгууд энд байгаа штэ. Миний хүү чинь юу лаг юм те? Юу ч хэлээгүй байхад эмээгээ уншчихдаг бараг л. Аргагүй л эс бамундөө. Яалчгүй их чиг хормогчтой байхад нь л илүү дуртай. Юу гэдэг нь дундаа буцаж. Жилийг зугаатай юу? Би бол одоогор мэдэхгүй л. Яагаад гэвэл өмнөх ажлаас бол хамаагүй дээр л санагдаж байна. Нэг ажил чинь тэгээ юу хийж байсан юм? Хэлэх юм бол ална. Цэвэрлэгээний ажил гэх үү дээ. Тэгэхдээ нийгмийн. Ийнхүү би дахин нэг удаа Саги сантай хамт ажиллах болсон юм даа. GS 25-т тавтай морил. Халуурчны ажлаа болиод Сакамото 8 нэр нийлбэр ажиллаа. Хүү бүр 7 хоног өнгөрчжээ. Яа, тэгтэл дээрээ Саги сан бол аймар биш шүү нэрээ. Одоогийн алуурчид дунд тийм түвшний ойрын тутлаа бүр байхгүй шүү. Яалчгүй доодог тайсан ч дийлдэхгүй л дээ Саги сан. Ажлаа хийё. Бүр ихэнх ганцхан цохилтоор дуусгаад тий. Аа? Юу гэнэ? Хөөе хайраа, чи арай дахиад алуурч яасан нөгөө хөө хийх гээд байгаа юм уу? Юу вэ? Гэхдээ дээр бүгдийг нь бол алаа хийчихсэн мэт. Бүгднгийнх нь 8 цэгийг нь зөрүүлсэн. Хайраа, чи мэдж байгаа үстэй. Гэрийнхээ дүрмийг мөрдөхгүй бол сална штэ. Салнаа. Хм. Э? Гэрийн дүрмээ. Гэрийн дүрэм гэж юу юм бэ сагсан? Яагаад өсвөрдөө алаад байгаа юм бэ? Элдвийн битгий яриад бай. Тэгээд л яах вэ? Нөхрөө арай хэтрүүлчихжээ. Ялгаагүй ялгаагүй, би ч бас нөхрөө заримдаа арай дэндүү загначихаад байх юм аа. Харин тийм ээ. За би эндээс суулаа шүү. За бай бай. Хм? Эй цагдаа ах эргүүлээ хийж байгаа юм уу? Оо, дэлгүүрийн нусах та давгүй юу? Ойрд энэ хавиар харин жаахан дээр метр гараад байх юм уу? Тэгэл нэг эргүүл ид юм уу санаатай л. Хээ. Манайх бол гэхдээ хамгийн аюулгүй дэлгүүр штэ. Нааштай юу да, тийм бол одоо. Хаанаас хэзээ ч дайрч мэддий шүү миний хөө. За ойлголоо. Энэ хэв тийм аймар дээрэмч идэр байлаа юу тийм. Гэхдээ арай л кино үзсэн юм шүү. Үргэлтэндээ явъя хөө. За. Лавга байна. Автобусын чи дээрэмчин чинь. Нэг ч хүн нэг ширхэг хуруу хөдлөхгүй шүү заа юу. Сэжигтэй хөдөлгөөн хийх юм бол духыг чинь нүхэлж мэднэ шүү. Мэдүү? Э хөөрэй. Яг ү зарим юм хаач хуйдэ. Одоо идчихвэл яадаг болоо? Эднэр уурлах болов уу? Түрүүхэн ихзэн хэлдэг гэр бүлийн дүрэм гэж юу юм бэ? Тайлбарлах гэж ар ядаргаа. Та зүгээр санчуулч би өөрөө харчихна л даа. Гэхдээ гэрийн дүрэм мэдрээд гоё уур амьсгал мэдрэгдэж шүү. Автобус дээр явж байна. Аа? Дотор нь аваа явж байна. Их чүү. Лалруудаа та нар дуртай комикс гэмт зогсох мэдрэмжийг та нар мэдэх үү? Аа? Одоо хэдүүлээ энэ автобусаар явж соёмт тааврыг мөргөнө, окей? Та нараар голын зул орооно. Та нарын булшин дээр чинь комик дахин босох болно. Яана та. Хөө 20 хоол оройтхны. Үгүй авгаа. Комик энэ тэр гэж мэдэхгүй юу те? Үхэх гэж яасан тайван сууж байна аа? Аа? Би юу? Мэдээж штэ. Угаасаа манай нөхөр намайг орон заа. Нөхөрөө наа урж айсандаа солиорчжээ. Үхээс цааш хаяа хийвс. Сагсан. Шинэ даалгавар аврах ажиллагаа юуны өмнө даалгаврын заавар иймэрхүү юу те. Нэгдүгээр сэв барьцааны хүмүүсийг аюулгүй болгох. Хоёрдугаарт no alert алуурчин гэдгээ баригдахгүй байх. Үгүй ээ. No kill бас байгаа. Save, no alert, no kill. Би нөгөө дээр бас бодож байсан юм л та. Яагаад хүн алахгүй алж болохгүй гэж байгаа юм. 5 жилийн өмнө. Сакамото Таро 22 настай, Сакамото Аой 21 настай. Дахиад л бүүн цус болцсон. Харин таван цаас нь хаа юм гэж бодоод ажилдаа яваад. Тэгээ тэр чинь хүн алах л үсттэй. Яаж тийм харгис байж чаддیں۔ Ажлаа хийхгүй бол би чамд бэлэг авч өгч чадахгүй шүү дээ. Хэрэггүй заа юу. Цусанд будагдсан бэлэг бол бүр ч хэрэггүй. Одоо хангалттай. Чи өөрчлөгдөхгүй юм бол би л чамтай хамт байж чадахгүй. Баяртай. За. Аа? Хай хүн олчих болох юм. Йой, үхлээ л гэж бодлоо. Азаар тастай байсан байж та. Чи нааш ирдээ. Намайг үхчихвэл гуниглаг шанална үсттэй. Ойлгож байна уу? Чи намайг аврахыг хүссэн шиг хүн болгон л хэн нэгнээ хайртай хүн шүү дээ. Тийм болохоор дахиад хүн алахгүй гэж надад амла. Энэ бол чи бид хоёрын амлалт шүү. Өдийг хүртэл авсан хүмүүсийнхээ тоогоор бусдыг аваръя болж байна уу? Хээ. Тэр үед залуу ч байж, тэнэг ч байж. Давтаад хэлье. Хүний амь хороохгүй шүү за. Заавар бол яг байнга өгдөг шигээ би өөрийнхөө тархин дотроос өгье. Ойлголоо. Хм? Юу вэ? Юу болоод байна? Сагиса, нуу айлаар нүрээ нуй. Юу вэ? Аа! Сагисан! Би тойроод урд нь очъё. Би бас урдаас нь очъё. За. Я ёо илтөө. Хурдхан автобус зогсоохгүй бол хугал орлоо шүү. Я я ба. Аа? Хүй шаардлагатай. Ахдаа туслаарай. Ах нь энэ хаацнаас хөлөө салгаж чаддаггүй. Аа? Гинжилсэн юм уу? Эдгээр бол тэргүй юм байх та. Хөө чи энэ гинжээ салаадах жүжээд чи юу? Баларсан сагиса яа автобус зогсохгүй. Окей. Асуудалгүй. Орохыг хориглон тэмдэг харахгүй байна уу? Зүгээр үү? Чи одоо хөгөн байгаа үстэй. Аа? Мм. Ирнэ гэж мэдчихсэн болохоор айгаагүй. Тэгээд бас би өглөө арай хэтрүүлчихсэн байна лээ. Гэрийн дүрэм 12 дугаар зүйл анги. Муудалсан өдрөө заавал хоол хийнэ. Мэдээж штэ. Хээ. Өнөөдрөөс авхуулаад дандаа бусдад туслана шүү за. Шуурхай мэдээ. Шуурхай мэдээ. Өчигдөр автобус барьцаалах аймшигт гэмт хэрэг гарчээ. Хэрэгтнүүдийг үл таних этгээд зогсоосон байна. Хэргийн газарт байсан хяналтын камерт оньсого мэт масктай эрийн дүрс үлджээ. Шинжээчдийн үзэж байгаагаар масктай эр нь тулааны урлагийн хүн биш бололтой. Ваа, масктай эр нь аавтай адилхан юм те. Хэдий дээ. А тэгэхдээ азын маск юм чи баригдахгүй байлгүй дээ тий. Үгүй тэгэхдээ гэснээс. Би яагаад таны хүн алгаа байсныг мэдээд нэг нулимсаа нуугаагүй. Сад тавьсан. Яаж мэдсэн? Автобус сууж байхад бодолцсон өөрөө ороод ирсэн шүү дээ. Чи ч гэсэн энэ гэр бүлийн гишүүн болохоор дагаж мөрд. Гэр бүлийн дүрмийн дэвтэр. Мэдээж. Дагаж мөрдөхгүй бол ална. Юу тэгэхээр та дүрмээ зөрчиж юм байх үстэй. Баруун урдаас салхитай бай хүртэлзээ 5 м. Саад болох зүйл байхгүй. Би одоохондоо намайг анзаараагүй байгаа. Пиу. Алдсан. Харамсалтай яг юм уу? За дараагийнх нь. Аа? Би алдна гэж байх уу? Хүш энэ хушуунд нь ямар нэг юм ороод гацсан юм шүү. Ха та угаасаа суул юм байна шүү дээ. Аа муу хоёр бүх шагналаа дахиад ирээд үзээрэй том хоёр. За эргээд ажилдаа оръё. Икура Айсакагийн цагдаагийн хэлтэс эргүүлийн цагдаа Накасе. Энэ мотоцикл танайх уу? Өө тий, уучлаарай арай хүргэлт хийжсэн юм аа. Энд зогсох хороотой шүү дээ. Өө төрөл тавьсан шүү дээ. Өнөөдөр битүү хүүхдүүд байхад насанд хүрсэн эр хүн бол олигтойхон. Аа, маск дээр мэдээлэл хайж байна уу? Автобус барьцаалахдаа энгийн иргэдийг аварсан баатар масктай эр. Гадуур амтай болгон түүний тухай ярьж байгаа. Түүнийг мэдэх үү? Баатара, мэдэхэд ч мэднэ дээ. Баатар. Би энэ эрийг яасан ч өршөөхгүй. Хүчирхийллээр дарангуйлж юуных нь баатар байдгийг хүс. Энийг заавал суух газар нь суулгана даа. Дэлс явъя. Гэтэл зорчигчид бүгд гэмт өртөөгөө юм чинь зүгээр биш үү дээ. За хүргэлтээ болохоор явлаа шүү. Зорчигчдыг бүгд гэмтэж бэртээгүй гэдгийг яахаараа мэдэж байдаг билээ? Э? Одоогоор тэрийг бол зарлаагүй байгаа шүү дээ. Зүгээр тэгж бодсон юм аа. Угаасаа дунд нь өндөр настай эдэр байсан болохоор гэмтэж бэртээгүй байгаасай гэж бодоод. Өндөр настай. Сайн мэдэж шүү те. Одоо болно амаа тат. Төвөө худалдааны гудамжинд хоёр сэжигтэй эртэй таарлаа. Хөөш! Батны масктай эрийн тухай мэдээлэл энэ хоёроос л мэрчиж байна. Барьж аваад байцааж өгнө дөө та хоёрыг. Зогс! Нараа зогсооч! Хүүшээ, ийм хурдан байх юм уу? Энэ сааги чинь одоо гүйдэг байж. Өшөө илүү хурдан. Залуу насаа гэж. Эй, Саги энд чинь амтан байгаа шүү. Сонирхоод яваарай. Эй, баярлалаа бро. Мм? Сая л энд байсан даа. Гоё амтсан байх шүү те. Данго шорлсон байхдаа л гоё. Ха, ингээл болоо юу. Битгий гიშгээд бай. Ха юу вэ? Тоглоод байна уу аа? Shit, баригдчлаа. Энийг надаас сугалаадах. Яг уу би үүс болж байгаад Йоо. Яах гээд байгаа юм бэ? Будагтай. Анаа та зүгээр үү? Нүл будаг болчих. Заавал барина даа та хоёрыг. Явцсан уу? Та хоёрын нууж өгсөн юм чинь ядаж 10%-ыг авчих юм баац дээ. Ээ миний гэц бүр дүв дүүрэн биш дээ. Анх удаа ингэж гүйгээд барьж чадахгүй байж үзлээ. Магадгүй цаадуул чинь нөгөө масктай бүдүүнийтэй холбоогүй байх оо. Накасе чан ч бас шаргуу нөхөр юм а те. Тэгээд эндхийн ажилд гайгүй дасах шинж байна уу? Сэтгэл дүүрэн байгаа. Тэгвэл болоо доо. Накасе чан тэгэхдээ төв штабын элит цагдаа байж манай энэ жижигхэн хотод ирж л байдаг. Жаахан гаж сонирхолтой юугүй юу? Би өмнө нь энд амьдардаг байсан юм аа. Тэгээд эргүүлийн цагдаа намайг аварч байсан юм л даа. Саги-сан зогсоорой. Тийм болохоор энэ удаа би энэ хотод хэн нэгнийг аврах юмсан гэж бодож ирсэн юм аа. Саги-сан гялс зугтъя. Тийм үү. Тэгэхдээ өөрийгөө нэг их хүчлээд хэрэггүй байх шүү. Ойлголоо. Оцукаре сама дес. За манайхаан энэ оцукаре сама дес гэдэг нь болохоор одоо ерөнхийдөө бол сайн ажилдаа ажилласанд талархлаа, хамт ажиллахад юу байдаг шүү гэдэг ч юм уу. Ер нь зүгээр ингээд ажил дуусаад тарахдаа л одоо бие биендээ тэ хэлдэг тийм үг байгаа шүү. За жоохон эргүүл хийчихье да. Болиоч ээ. Саяхан л ангалцаад байсан биз дээ. Яачав? Намайг тавил даа. Нам өглөгчөнгөө чирээ аваа юу. Хөөш юу хийгээд байна? Үгүй гээд байгаа юм шүү наад хүн чинь. Аа, юу гэдэг хаанахын авгай вэ чи одоо? Цагдаа байна. Гидэргээ. Энэ арай Юугээ бөө юм болоод байгаа юм та хэд ч одоо. Өнөөдөр газар онцгой шуугиантай байна шүү тий. Нээрээ тийм ч юм уу? Соустай дахин шүрлэгч яалтчгүй. Пимпон. Оо цагдаа гоо зүгээр үү? Хоолны цагаар нь саад болчуу да. Муу зэмк толгой чинь. Манай нөгөөх гайхал Шинко Накасе чинь харин байдгүй. Та хоёрыг одоо хүртэл мөшгөөл явсан болоо гэж бодоод ямар нэг юм мэдэх юм биш биз? Өдрийн нөгөө хурдангүй дүүрэн юм байна л даа. За манайхаа энэ фүкэ гэдэг нь болохоор Япон хэлэнд болохоор эмэгтэй цагдаа гэсэн үг байхгүй юу. Тэгээд энэ одоо хаанаа чинь бол нөө сургуульд ч ороогүй хүүхэд байгаа шүү дээ. А сургуульд ороогүй хүүхэд бол энэ фүкэ гэдэг чинь ханзны аюу хэцүү учраас мэдэхгүй үг нь байгаа шүү. Фүкэ гэж нөгөө цагдаа байна юу? Би тэр цагдаа айнад айгуу дуртай штэ. Өө хаанаа чам мэддэг юм уу? Нилээн дээр би төөрөөд тэгээд тэр яна намайг үүрч гэрт хүрэж ирсэн. Надад зайрмаг бас авч өгсөн. Бүр 3-ын 3 зайрмаг заа юу. Айгуу сайхан сэтгэлтэй цайлган юм болохоор нас энэ янз бүрийн юм болчихъё гэд санаа зовох юм уу? Яг уу Саги-сан. Хоолны дараах дасгал штэ. Yes sir. Та муу сайнууд дараа нь яхаа мэдэж байгаа юм байгаас те. Би ч уг нь ингэе гэж бодоогүй л дээ. Дааж чи энэ нунтгийг харчихсан болохоор Яах ч арга алга даа хонгор минь. Даяар Икор Осака бүлгийн толгойлогч Канехира Рики. Ятхна гар буужлтахна авч ирэхгүй яасан юм бэ чи юм нэ? Гар буу авч ирсэн байсан ч та нар шиг юмнууд руу шагаахгүй за. Аа? Бүш авгай. Та эрүүл үү аа? Бардам ам шалдан биднийг барьж чадна гэж бодсон юм биш үстэй. Болчлоо Саги-сан. Худалдааны гудамжны арын үйлдвэрийн балгас дотроос нөгөө эмэгтэй цагдаагийн хоолой сонсогджээ. Окей. Битгий санаа зов. Би та нарыг хамгаална. Новшнууд сул дорой байх тусмаа л ийм гоё гоё юм ярьдаг байхгүй юу? Та хамгаалмаар болж байгаа бусаа хамгаалтаа чадахгүй байгаа сте чи. А shit гацтай юм уу? Лалар юм аа. Юу вэ ста юу болоод байна? Биш наа чи хүн байна уу хэн бэ ста? Лалар юу ч харагдахгүй шүү дээ. Сагисан 2 цагийн зүрт 3 м зайн. Окей. Яаж вэ ста? Сая юм сонсдгоо та нарт. Чигээрээ 3 алхаад 2 гээд та. Сэвүүлээд байгаа юм шүү манайхан чи. Энэ хэн нэгэн байна шүү өөй. Юу вэ? Чөтгөр нь болоод байна. Чимээ гарах болчлоо. Юу болоод байна вэ? Наам үлэх чинь чамаас болоод. Ашиба Сагисан өнөөдөр нүрэнд харагдсан шүү дээ. Юу? Чи хэн бэ? Аа? Сагисан? За зогтээ. Түр харагдчих. Хөөй. Хөөш. Нара зогс. За байж юу лээ? Энэ хүнийг хаана харлаа? Дараагийн өдрөн Нэг өдрийн дотор буцаад дэлбэрчихэж. Гэхдээ өчигдөр нэг дор тийм их илчлэг шатаасан юм байх даа. Накасе чан чи гэнэт юу болов? Дасгал энэ тэр хийгээл. Өчигдөр юу ч хийж чадаагүйд өөртөө гутарч байна. Бас өчигдрийн тэр дөрвөн нүдэд хэн нэгэнтэй төстөө санагдаад байх юм. Хайраа чи хоёрхан ширхэг гэчээд ямар их идсэн бэ хөөш. Sorry. Сагисан яалчгүй торонхой байхдаа давх юм аа.